За ханшийн тэгшлэгийг бол дараах замаар оруулж гин 50 гол дуурайд. За бүр хаачих юм. Энийг бүр хаацсан л та. Ямраад юм байна. За дараах гүйлгэн те юуны төрөнд бол энд бүртгэл татвар тайланлаа орохлоор тохируулгын гүйлгээ хийж байгаа. За тэгээд тохируулгын гүйлгэн дотор жишээ нь энд бол дахин үнэлгээ хийх гэж чадаагүй юм тийм ээ. Энэ ямар учиртай вэ гэхээр 12 сарынхыг бол хоосноор бол оруулна гэсэн. За шинээр 12 сарын дахин үнэлгээг оруулъя. Дахин үнэлгээ гэдэг нь валютын хөрөнгийн дахин үнэлгээ гэсэн. Ханшийн тэгшлэл буюу дахин үнэлгээ гэсэн. За энэ дээр бол жишээ нь 14 оны 12 дугаар сарыг дараад энэ сумыг дарчна гэсэн. Нэгсэнтэй энэ дээр бол хийсрээр бол ханшийн тэгшлэл хийсэн гэдэг. Нэгсэнтэй энэ маань тасралтгүй сар сартаа үргэлжлэж явах хэрэгтэй гэсэн. За 12 дугаар сарынхыг бол хийцэн гэсэн. Одоо энд ингээ харахаар бол 12 дугаар сарын ханшийн тэгшлэл энэ сумтайгаар одоо хийсрээр хийгдсэн гэсэн. Энд бол ямар нэг дансны бичлэл бол хийгдэг байна. За дараачих нь яг хөглөөр за 1-р сарынхыг бол чинь энд хийсэн байна. Энийг бол яаж хийх вэ гэхээр үүсгэж байгаа одоо дахин үнэлгээ гэдэг хийнэ гэсэн. Гэхдээ бид нар энэ өмнөх хийцнийг бол засъя. За энэ дээр бол юуны төрөнд бол устгасан тэмдэглэгийг авъя. Хоёрдугаарт бол энэ гүйлгөөрөө орж агаад гүйцэтгээд хаана гэсэн. За энэ дээр нэг алдаа гарсан байна тийм ээ. Энд алдаа гэхээр би одоо салбараа оруулж өгнө гэсэн. 23 дугаар салбар. За хариуцагч нь бол за Батнаран Чулуунбат гээд за ингээд ханшийн тэгшлэл 1-р сарынхаар хийж гэнэ гэсэн. За ханшийн тэгшлэл бол хийлээ. За одоо бид нар бол энд яах вэ гэхээр дансны бичлэлтийг үзэх хэрэгтэй. Бид нар зөв данс дээр ханшийн тэгшлэл хийж гэнэ үгүй гэдэг нь шалгана гэсэн. За манай тохиолдолд бол 11.01 гээд долларын юм дээр хийгдсэн байна. Ханшийн тэгшлэл хийгдсэн байна. За ингээд үндсэндээ энэ долларын дансан дээр бол харилцаа үгүй энэ дээр 3 дахь. Хин бэ өөрөө? Юу хэлээд өгөөч юм?